За үзлэрлийн хувьд бол нэгтгэж шинэ дэмжиж байгаа. Тэгэхэд таны яг энэ хуулийн төсөл боловсруулахад Австрали, Герман гээд олон улсын жишгийн талаар бас энэ үндэслэл хэсэгтээ оруулсан байсан. Жишээлбэл одоо Японы парламентын танхимын үйл ажиллагаатай танилцж байхад яг тухайн хуралдаан болж байгаа цаг мөчид Японы парламентын үйл ажиллагаанд оролцож байгаа. Эсвэл одоо тухайн одоо тэр үйл эрхлэн явуулж байгаа ордонд байгаа хүмүүсийн эрт эднэргээ гараад ирдэг. Манад одоо шилбэл ямар асуудал байна гэхлээр жишээ татхад эрүүл шүүлтийн улмаас хогшсон иргэдэд нөхөн төлбөр олгох тухай их хурлын тогтоол баталдаг өдөр 126-аас 100 хүн одоо чуулганы эцэнд өглөө орсон байгаа юм. За тэгэнгүүт яг санал хураалтан дээр энэ танхимд 60 хүн байсан. 60 хүн байнгут 40 хүн танхимд байхгүй. Танхимд байгаа 60 хүн жаруулаад дэмжиж одоо товчлоороо дарсан байгаа юм. Гингүүт тэнд яаж нэхлээрээ үр дүнд нь тухайн тогтоол 60% саналаар батлагдчихж байгаа юм. Уг нь бол эн чинь бол энэ танхимд байгаа хүмүүсийн бүх хүмүүсийн саналаар батлагдж байгаа ч гэдэг ч юм уу. Тэгэхээр ерөнхийдөө бол яг ингээд энэ асуудлуудыг ингээд нарийсгаж зохицуулт хийхгүй бол бас болохгүй байгаа. Нөгөө талаасаа зөвхөн танхимд одоо товчлуур дарж амаар саналаа илэрхийлж байгаа нь манай их хурлын гишүүд чинь нөгөө дахин сонгогдохоо бодоод ч юм уу маш популизм хийдэг. Тэгээ ингээд ажиглаж байхад бол нэг асуудал дээр 40-50 хүн асуулт асуух, түүний араас 10-20 хүн үг хэлэх тохиолдлууд байдаг. Ажиглаж байхад яг ингээд нэг асуусан асуултыг бусад гишүүд нь сонсоогүй байдлаар давтан асуугаад тэгээ тэн дээр нь хариулж байгаа хүмүүс нь давтан хариулаад явцдаг. Тэр энд бол шийдвэр гаргалтын үр өгөөж шийдвэр гаргалтыг чанартай болгох гэхээс илүүтэйгээр тэр улс төрчдийн хувьд хууль тогтоогчд маань ямар нэгэн байдлаар үг хэлэх гэсэн агуулганд давмгаалаа явцдаг. Тийм учраас энэ санал өгөлтийг түрүүний энэ одоо таны энэ дээр байгаа шиг бичгээр ч юм уу хуваагдмал саналч гэдэг юм уу яг энэ зүйлээр нарийс зайлсгүй шаардлага байгаа харагдаж байгаа маа. Энэ үүднээс бол парламентын үйл ажиллагааг үр өгөөжтэй нэмээд бас байнгын хорооны үйл ажиллагааг үр өгөөжтэй зохицуултыг нарийсгахад энэ одоо дэгийн тухай хууль бол дэмжүүштэй гэж үзэж байгаа маа. Харин зөвхөн хилцэх асуудал нь ингээд дэмжигдэн явсны дараагаар дотор нь бас ингээд зарчмын шин чанартай зүйлсүүд байна. Ялангуяа олон улсын парламентын засаглал хөгжсөн орнуудаас авах Монгол орны онцлог тогтсон байдлаар бас авах зүйлс байгаа. За жишээлбэл нэг жишээ хэлээд дуусгая. Юу гэхээр яг энэ танхимд байхгүй хүмүүсийг л ажил хийхгүй байна гэдэг. Тэр ч үднээс ерөнхийлөгчийн нөгөө хурлын гишүүнийг эгүүлэн татах хууль орж ирэхдээ 30% гэдэг санал өгүүлтийн болон эцсийн квот ороод ирдэг. Гэтэл зайлшгүй нөхцөл байдал дээр тойрог дээр ажиллах, тэр нь чөлөө авч амжаагүй болцсохгүй ажиллах ч гэдэг юм уу ийм зүйлүүд бол гардаг. Тэр энийг бол яг ингээд танхимаар хэмжих гэхээс илүүтэйгээр яг ухаалгаар яаж хэмжиж болох вэ гэсэн. Жишээлбэл онц байдал зарлах ч гэдэг юм уу, цагийн байдал үүссэн тохиолдолд яах вэ гэдэг ч гэдэг юм уу. Гэх мэт зүйлсүүдийг ковидын үед бид нар бол нөгөө зайнаас хуралдаж ясантай адилхан шийдвэр гаргалтанд тийм оролцоо байж болох уу гэдэг ч гэдэг юм уу. Ийм зүйлүүдийг нарийсах хэрэгтэй байна гэж үзэж байгаа. Тэгэхээр танаас асууж байгаа асуулт нь болохоор яг одоо энэ дээр бусад улсуудын парламентын жишг хөгжсөн орнуудад яг ямар зохицуулт байгаа бөгөөд Монгол улсад зайлшгүйгээр энэ нь өөрөө дэгийн тухай хуулинд өөрчлөлт оруулах үндсэл болсныг тайлбарлаж өгөхгүй юу? За үгэлжлээ. Батбаатар гişүн асуултаа асууя.